Хүүхдүүд ээ, энэ пэтэрлэг эндүү усан доош, халуун усан доош болохгүй, халуун лаад хүрч болохгүй, талх шарагч дээр хүрч болохгүй, чингэлэгч дээр хүрч болохгүй, халуун лаан дээр, энэ пийшин дээр хүрч болохгүй, дахан дээр хүрч болохгүй, цайн дээр хүрч болохгүй. Одоо би хүрч болохгүй зүйлийг хэлье. Барааны саван, элсэн чихэр, үхрийн баас, гутлын тос, нохойн үс болон цус, амьтны гаралтай тос. Барааны саван, элсэн чихэр, үхрийн баас, гутлын тос, нохойн үс болон цус, амьтны гаралтай тосыг түрхэж болохгүй. За юу? Ганцхан хүйтэн ус 10-аас 20 минут сойгоорой. Баяртай. Энэ халуун өрөнд түлхэх юм бол энэ хүйтэн усанд 10-аас 20 минут сойно. Энэ халуун юм байна. Та нар түлхвэл энэ хүйтэн усаар сойно. За. Нэг.